Ийхүү нар хуур тэгшэрсэн энэ сайхан өдөр Австралийн монголчуудын холбооноос зохион байгуулж байгаа үндэсний их баяр наадам маань ёслол төгөлдөр эхэлж байна. Айраг ямар энэ да? Би царайгаар сарж байна. Амар эсэглэх хүчтэй айгу гоё яриг байна. Энэ бол хуушуур авахаар дугаарлан зогсож буй наадам чи олон байна. Эндээс л ерөн амьдрал ерөн бараандаж эхэлсэн дээ. Энд ингээд энэ хуушурны асагт хуушур ноочилж байгаа хүмүүс тийш бүр аргашаага буцгаж. За, энэ хооронд бүх эхэлсэн байдаг юм. Аймгийн Арслан сумын заан зэрэг аймаг сумын цолтой 10 гаруй бүх энэ хотод аж төрөн амьдран суудаг тухай мэдэж авсан. За, ингээд сүүлдээ нөгөө удаан хүлээсэн хүмүүс чинь өлсөөд, уурлаад, бухимдаад, стресстэйд хил ам хийгээд их л юм болсон доо. Мордосоо унтах шүү энэ чинь нэг давмаа. Нилээ ууртай газар дэвсэж бай. Цуцшгүй 4 цаг очирсны эцэст арай хийж 5 уушуур олж авлаа. Үргэлжилийг Оригоос